орчин нөхцөлд сурч боловсрох эрх нэлээд хөндөгддөг юм аа. 2019 онд засгийн газрын гишүүнээр ажиллаж байхдаа 21 аймагт очиж аймаг болгонд боловсруулалтын салбарынхантайгаа сурагч багчуудтай, эзэгчүүдтэй уулзалт хийж ингэж явж байхад энэ нэлээд тийм анхаарах асуудлууд байдгийн байна гэж харагдаж байна. Өнгөрсөн хугацаанд хүний эрхийн комисс хүүхдийн эрхийн асуудлаар дуурж ирсэн үгүй дуурж ирсэн. Тэгвэл яг ямар өнцгөөс нь дуурж ирсэн гэдэг дээр бол учир тутагталтай байдаг гэж боддог. Та бүхэн өнөөдөр нэр дэвшигч нар учраас мэдээж одоо энэ албанд ингээд томилогдвол ингэж тэгж ажиллана гэж олон зүйл бодож төлөвлөж байгаа баг. Зарим нь энэ их хурлын чуулганы хурлааны хилэлцүүлгийг нэг ингэсийгээд ард нь гарчий гэж бодож байгаа баг. Хариултаас нь харахад тэр ихний хамгийн ихний хариулт хүсэн юм билээ. Тэр хүн бол их тийм үндсэн хуулийнхаа бараг хүний эрхийн ямайг мэдж байгаа мó үгүй мó гэдэг маягтай их тийм ерөнхий бөөрөнхий юм хэлээл сууж яах юм. Ирч хүчтэй ажиллана л гэдэг бах юм. Хунан гэсэн үү. Тэгэхээр энэ хүүхдийн эрхийн асуудал энэ сурч боловсрох эрх гэдэг ингээд яриад байдаг. Дээр нь одоо энэ сургууль боловсруулалтын байгууллагын орчинд хүүхдийн эрх зөрчигдөж байгаа, хүүхдийн аюулгүй байдал хөндөгдөж байгаа энэ асуудлуудыг болохоор сургууль боловсруулалтын байгууллага руу ингээд түлхээд тэгэд юунаас болов гэдэг энэ учир шалтгааныг гаргахдаа одоо дандаа л энэ ажил хариуцсан хүмүүс гэдгээр нь энэ боловсруулалтын байгууллага руу түлхэлдэг юм л да. Яг үндсэндээ бол энэ сургууль боловсруулалтын орчиндх хүүхдийн эрх зөрчигдөж байгаа буюу хүүхдийн аюулгүй байдал эрсэдж байгаа байдал маш бага шүү дээ. 2019 оны 4 сард цагдаагийн ерөнхий газраас гаргасан судалгаагаар тухайн үед 600 гаруй хүүхдийн эрх зөрчигдсэн хүүхдээ аюулгүй байдал зөрчигдсэн гэмт хэрэг зөрчил бүртгэгдснээс 90 орчим хувь нь сургуулийн бус орчинд буюу олон нийтийн газар гэр бүлийн орчинд хүүхдийн хэрэг зөрчигдсэн байна гэдэг ийм дүгнэлт юу судалгаа гарсан багхгүй юу? Бөр 90 хэдэн хувь нь. Тэгэхэд энэ дээр ерөөсөн ач холбогдол өгж анхаарч ажиллаж байгаа юм байна уу гэхээр энэ үнэ эрхийн комисс мөмс дээр бол тэр илтгэл айлтгал юм дотор нь би олж хараагүй. Би тухайн үед хэд хэдэн судалгаанууд харж ирсэн. Энэ хүүхдийн эрх зөрчигдөж байгаа асуудал дээр тэр сургуулийн удирдлагууд боловсруулалтын байгууллагад ажиллахаас гадна энэ олон нийтэд хүүхдийн эрхийн талаар, хүүхдийн аюулгүй байдлын талаар, зам тээврийн ослоос урдсан сэргийлэх талаар энэ жолооч нарт эцэг эхчүүдэд мэдээлэл өгөх, эрхийг нь таниулах, үүргийг нь ухамсарлуулах, хариуцлагыг нь мэдрүүлэх тал дээр хүний эрхийн байгууллага ажилласаа гэж би боддог. Дээр нь манай боловсруулалтын байгууллагад одоо энэ жил харин маш их ахиц гарлаа. Энэ нөхөн жорлонгийн асуудал. Өнгөрсөн 2019 онд бүх аймагуудад энийг салбарын сайдын хувьд ярьж явсан. Энэ эн хариулт авчаад хариулт хангалтгүй гэж үзүүлнэ юм. Заас 1 минут баат үл гэж. Тэгэхээр энэ үг санал нэг юм. Хүүхэд ямар орчин нөхцөлд сурч боловсрж амьдарч байна гэдэг дотор байрны цэцэрлэгийн сургуулийн нөхөн жорлонгийн асуудал ерөөсөн хөндөгдөөг үлээсэн багхгүй. 19 онд энэ асуудал нэлээд хөндөгдөөд би оцсон бүх аймагуудаа ярьж энийг одоо өөрчлөх ёстой. Хүүхдийн эрх эрүүл аюулгүй орчинд сурч боловсрох эрх хөндөгдөж байна гэж ингэж ярьж байна. Харамсалтай нь хүний эрхийн комиссос энэ хүүхэд багчуудын эрхтэй холбоотой ямар ч асуудлаар бидэнтэй уулзаж хамтарч ажиллая барья гэдэг санал тавьж байгаагүй юм аа. Тэгэхээр энэ болгон дээр та бүхэн онцгой анхаарч ажиллаарай. Би зөвхөн ганцхан хүүхдийн эрх сурагч багчуудын эрхийн талаар л нэг асуудлыг л хөндлөө шүү дээ, тийм ээ. Бүх салбарт хүний эрхийн асуудал байгаа. Тэгэхээр энэ болгон дээр анхаарч үнэхээр хичээл зүтгэл гаргаж энд ярьж байгаа шигэ ажиллаарай гэж хүсэж байна та бүхнээс. За үг хэллээ тийм ээ. За Жимдэн Хөрлөбатар гэсэн.
За надд бол асуугаад байх зүйл бол алгаа. Тэгээд нэр дэвшигчдийг бол дэмжиж байна. Хуулиндаа өөрчлөлт орогдоод, хилцүүлэг өгдөөд энд ингэ сонсгол байдлаар орж ирээд байгаа энэ хүмүүсүүдэд бол дэмжиж байна. Тэгээд шинэ